Once the Queen of India, Delhi, Queen Mother Kunti tells Кунтиг энэтхэгийн хатан их Krishna, нэг удаа Кришнад хэлсэн. Krishna, I wish I had more troubles. Кришна надад бүр их асуудал бэрхшээл байсан ч болоосой. And he asked, why, Тэгэд sister? Кришна асуусан, яагаад вэ эгч минь? Wishing for troubles. Та яагаад илүү их зовлон хүсэж байгаа? You were always with me when I had troubles. Гэсэн чинь нөгөө хатан эргээ хариулсан. Би зовлонтой үе бүрд минь чи надтай хамт байсан. Now there is no trouble. War is finished. I have become the Queen Mother. Одоо дайн дууссан. Ямар ч зовлон гэж байхаа болсон. Би хатан их болсон. But you are going away. Гэвч чи явах нь. I said, nothing could equal the joy of your company. Чамтай хамт байхтай тэнцэж дүүхүйц баяр хөөр гэж байхгүй. No comfort, no pleasure. Ямар ч таашаал, тав тух гэж байхгүй. Any misery is tolerable Ямар ч зовлонг төвчж чадна. in your presence. Чиний Your оршихуйд presence чамаг is so байхад чиний оршин байгаа чинь оршихуй чинь дэндүү сүрж авахлантай. I can trade in all the pleasures in the world Энэ дэлхийн бүхий л таашаалыг for a moment of your presence. чамтай хамт байх ганцхан мөчөөр би сольж чадна. I can tolerate all the misery in the world, Энэ дэлхийн бүхий л зовлонг би тисч чадна. universe, for a moment of your company. Чамтай нэг л мөч байхын төлөө би энэ ертөнцийн бүх зовлонг төвчж чадна. Kunti says this, Кунти ингэж хэлсэн. tears in her eyes. Нүдэндээ нулимстайгаар. At the time Krishna gives her more knowledge of the being. Look, Кришна түнд оршихуун бүр дээдийн мэдлэгийг өгсөн. I am in you as you. Би яг чам шиг чиний дотор байгаа. There is not a place in this planet where I am not. Энэ гариг дээр миний оршоогүй газар гэж байхгүй. The fools who think me as my body, Тэнгүүд намайг миний бие гэж боддог. I am not the body. Би бие биш. Avajananti mam mudha manushim tanuma shrita param bhavam ajananto mama bhuta maheshwaram. People think me as a physical body and Хүмүүс намайг махан бие гэж боддог. they do not really know my nature. Тэд бидний мөн чанарыг мэддэггүй. Body has the eight aspects. Бид 8 шинж байдаг. Ус, Air, гал, ether, хий, mind, огторгуй, intellect, сэтгэл, and оюун ego. ухаан, эго. Body is made up of these 8 aspects. Би энэ 8-аас бүрэлддэг. But I am the 9th. Гэвч би бол 9-th нь. I am beyond this. Би энэ бүхнээс чанагш. And I am all pervading. Тэгээ би хаа сайгүй оршдог. And foolish people do not know this. They Тэнэг хүмүүс энийг мэддэггүй. think me I am a human being. Тэд намайг хүн гэж боддог. Though I am in the body, I am not this body. Хэдийгээр би энэ биед байгаа ч би энэ бие биш. Though I am working through the mind, I am not the mind. Би оюун ухаанаар амьдарч ажилдагч би оюун ухаан биш. I am not what you see me as. Чи намайг юу гэж хардаг? Би тэр зүйл чинь биш. I am much more than what you perceive me as. Чи намайг ойлгодог ойлголтоос чинь би дэндүү чанагш хитээдсэн. I am present in your heart as you. Би яг чам шиг чиний зүрхэнд оршдог. And anytime you need me, you call me. I am the SOS service. Хэзээч би чамд хэрэг болсон чи намайг дуутах мөчтөл би чамд туслахаар чам дээр ирнэ. I'll be right there with you. Би яг тэнд чамтай хамт байх болно. Take you out of your troubles and difficulties. Чамайг тэр асуудал бэрхшээлээс чинь би салгана. You can always count on me.
чи хизээд надад итгэж болно. Үргэлж итгээрэй. That wisdom, Энэ мэрэгэн ухаан, that humbleness, humility энэ эгэл даруй байдал is unparalleled. үүнийг юутай ч харьцуулшгүй. Sudama was one of the friend who studied with Krishna. Судама Кришнатай хамт сурдаг найз нь байсан. Under a rishi called Sandipani, he was a student there. Тэр сургуульд хамт сурдаг Krishna байсан. became a king and Тэгээ Кришна хаан болсон. Sudama was Судама very poor, маш ядуу гуйлгачин болсон. didn't have anything at all. Юучгүй гуйлгачин болсон. And once the wife of Sudama tells him, Тэгээд нэг удаа Судамагийн эхнэр "See, нь Krishna is your such close friend. Кришна dear чиний friend. эрхэм дотн найз үсттэй. Чи яагаад түүнээс очиж ямар нэг тусламж гуйж болохгүй гэж асуусан. Sudama was a little shy, you know. Судама ингээд баг зэрэг ичээд найзаасаа яаж тийм зүйл гуйж болох вэ гэж бодсон. Би нэг хиймээргүй байна гэж бодсон. When there was no other go, Тэгэд өөр очих хүн, гуйх хүн байхгүй болохоор тэр Кришна дээр очсон. there is a custom in India. Энэтхэгт нэг when you go to уламжлал meet байдаг. somebody, Та you don't хэн go нэгний empty-handed. You take something гэрт очих гэж байгаа бол хоосон гартаа очиж болдоггүй. with some gifts. Ямар нэг бэлэгтэй очих хэрэгтэй байдаг. Cherished friend. Эрхэм дотны найзтай очих гэж байгаа бол. What he could take is nothing. His Тэгээ тэр юу аваачж очих вэ гэсэн чинь юу ч байгаагүй. clothes are torn. He's so poor. Бүх хувцс нь уранхай, ноорхой, ядуу гуйлгачин. And then in the home he had just 3 handfuls full of rice, Тэгээ гэрт нь 3 атгал будаа байсан. rice puffs. What do you call rice puffs? Rice Krispies. Будааны шаржигнуур. Rice Krispies. So he Будааны packs them шаржигнуур in a байсан. piece Тэгээ of будааныхаа cloth, just шаржигнуурыг ties them in a piece of даавуунд боогоод takes them to Krishna. тэгээ Кришна дээр аваад He атсан. enters that palace. It is Тэгээ тэр нөгөө ордноор gorgeous явж palace, орсон чинь тэр үнэхэрийн so гайхалтай beautifully decorated. ордон байсан. Маш гоёор чимгэлсэн, үнэтэй тансаг. Krishna was sitting on his throne and there Тэгээ was Кришна өөрийн хаан синтид сууж исэн. around. Эргэн тойронд нь зөндөө гопинууд, үйлчлэгч нар. And the moment he sees Sudama, he Тэгээ Кришна Судамаг харсан мөчтөө just comes down, доошоо буугаад brings him, түн washes дээр his очиод feet, хөлийг and offers нугаагаад his own seat. тэгээ өөрийнхөө суудлыг түнд өгсөн. He puts him on the throne. Тэрэг хаан ширээнд суулгасан. Now, of course, all the gopis there, Мэдээж тэнд байсан бүх гопинууд түнд атаархаал. seeing Krishna treating anybody so Кришнаг хизээч бусдад ингэж хандж яхахыг хараагүй. Тэгсэн чинь тэр хүн нь нэг уранхай, ноорхой, dirty clothes, бохир хувцастай. putting him on his seat, on his throne. Тэгсэн чинь тэр хүнийг бүр хаан синтез суулгачлаа гэл гопинууд атаархаал. And then he says, "What have you brought for me? Come on." You know, Тэг Кришна асуусан чи надад юу авчирсан байлиг харъя гэл. Krishna is always mischievous. Кришна нөгөө дүрсгөө болохоор юу авчирсан бэ гэл. He make fun all the time. Бид нөө нарга хийж үргэлж наргиж идэг болохоор. So he said, "What have you brought?" He knows. Чи надад юу авчирсан бэ гэл. But he was so shy. He was trying to hide his Тэг нөгөө найз нь маш ичимхэн байсан болохоор нөгөө rice нөгөө Krispies. будааныхаа шаржигнуурыг нуугаад How I can offer this rice Krispies? яаж энэ будааны шаржигнуурыг Кришнад одоо өгөх вэ гэл. Grabs hold of it and catches it, and then he goes on stuffing it in his mouth. Тэгсэн чинь нөгөө Кришна нөгөө будааны шаржигнуурыг авцсан өстө амаараа чихээл сайхан идээл. And then the joy of meeting of the old friends is Энэ so much that Sudama even forgot to ask anything. тэр хоёр тэр сүнсний тэр учрал тэр эрхэм дотн найзын удаан уулзаагүй тэр цаг хугацааны дараа уулзсан тэр баяр хөөр маш их байсан For учраас what he came, Судама яах гэж ирсэн мартцсан юу ч асуугаагүй юм асуухаа мартцсан Кришнач гэсэн асуухаа мартцсан
They both forgot. Хоёулаа мартцсан. Neither offered him, look, your cloth is dirty. He didn't even see his clothes. Тэр бүр нөгөө тэр найзынхаа уранхаа ноорхоо хувцс руу ч хараагүй. He didn't even give him a nice pair of dress to wear and go back. Өмсөд явчих шинэ бүтэн хувцас ч өгөөгүй. When two souls meet in such deep friendship, they forget. Им гүн гүнзгий тэр анд нөхрөлийн тэр одоо тийм байранд ингээ уулзахад тэр төлөвт тэр хоёр сүнс уулзсан. Everything was forgotten. Яг тэгж уулзсан болохоор бүхнээ мартчихсан. Бүхнийг So мартсан. he was puffing his rice puffs, 2 handfuls in his mouth. Тэгээ нөө Кришна тэр хоёр ингээ нөө будааныхаа шаржигнуурыг идээд Rushing back. тэгээ буцсан. And Sudama also thanked him. Судама ингээ баярлснаа илэрхийлээд And буцсан. it is said when Sudama comes back to Тэгээ his Судама гэртээ ирсэн чинь home, he finds his whole house is transformed. түүний гэр нь өөрчлөгдсөн байсан. And he had all riches in his house. Гэр нь баян тансаг болсон Very байсан. happy. Somebody came with a lot of gifts Хүмүүс маш их биелэг авчирсан гэсэн гэж битсэн байдаг. without asking and without giving. Асуулгүйгээр өгөлгүйгээр. So it said, from any angle you see, there is a totality, there is a uniqueness in Krishna's personality. Та Кришнагийн зан төлөвийг ямар ч өнцгөөс харсан тэр нь бүрэн гүйцэд, бүрэн дүүрэн байдаг. And that is to indicate that you are like that, your innermost. Таны дотоод гүнд таач гэсэн ийм шүү гэдгийг чинь л харуулж байгаа юм. Self has all the qualities in it. Like Таны дотоод оршууд чинь энэ бүх чадвар байгаа л гэдгийг харуулж байгаа юм. a ray of sun has all the colors in it. Do you see like what I'm saying? Гэрлийн нэг л цацрагт, нэг л туяанд бүх өнгө агуулгадж идэг шүү дээ. Ойлгож байна уу? Through a prism, what happens? All the colors Призмыг ингээ гэрэлд тавихаар юу болдог гэлээ? manifested. Бүх өнгө байдаг. Бүх өнгийг та харж чаддаг. Only through black, blue glass. Гэтэл цэнхэр юм уу, хар юм уу, улаан шилээр гэрлэг нэвтрүүлэхэд зөвхөн та тэр өнгийг л хардаг. But through a prism, Харин призмээр the rainbow. гэрэл нэвтрэхэд солон үүсдэг. You see what I'm saying? Шилж ойлгож Krishna байна уу? was such a prism. Кришна яг л тийм призм байсан юм. So clear, Маш so full тунгалаг, of joy. баяр хөөрөөр дүүрэн. It's wrong to say Krishna was. Кришна тийм байсан гэж хэлэх нь буруу. Krishna is. Кришна тийм. It is an eternal presence Яг л Кришна өгшгүй мөнхийн оршихуй. that is never lost. Хизээч үхэж өргөдөггүй. Yeah. Expressed in Christianity as the joy of Christ. Энэ Христийн шашинд Иесусийн баяр хөөрийн талаар Yet it seems like the өгүүлдэг. joy of Krishna is somehow different. And the joy of Christ is at least as Тэгэд энэ Кришна тэр Иесус хоёрын баяр хөөр нэг тийм өөр хоорондоо ялгаатай юм шиг санагдаж байна. Christ is portrayed after all these years. Is it the same phenomenon expressed in two different cultures? Or Энэ өөр соёлд яг нэг л баяр хөөргийг ингэж илэрхийлсэн үү? is it somehow different? Эсвэл энэ баяр хөөр нь өөр юм уу? Өөр баяр хөөр юм уу? Нэг л баяр хөөргийг өөр хоёр байдлаар илэрхийлсэн юм уу? See, there is no need to compare Krishna with Christ. Христийг Кришнатай харьцуулах ямар ч шаардлагагүй. Krishna is Krishna. Christ. Кришна бол Кришна, Христ бол Христ. Buddha is Buddha. Buddha They are is unique in Buddha. their own ways. And that was needed for that time, and that's what came up at that time. Яг тэр цаг үед л тэд хэрэгтэй байсан учраас яг тэр цаг үедээ л тэд нар ирсэн. Could you briefly give us the dates for all the saints you mentioned, Buddha, Krishna, and Christ in terms of historical order? Тань Кришна, Христ эдгээр энэ ярианда дурдсан гигантнуудыг цаг хугацааны дарааллын хувьд хэлээд өгөөч. What is the date of Krishna? Кришнагийн This, And Buddha. бас Буддагийн гинэ. yeah, of course, you all know about Christ and Buddha. Та Krishna Христ болон Буддагийн он цагийг мэднэ шүү дээ. is 5,096. Харин Кришнагийн хувьд бол It's easy to remember. 5096 жил. Энийг санахад маш амархан байна. The day Krishna passed away from the planet was
Энэ дэлхийг орхисон жил болвол 5096 years ago. яг 5096 жилийн өмнө. Exactly 5096. Яг 5096 жил. Guruji, can you explain me? At the age of 14, Krishna left. Кришна 14 наснда явсан. Why he did not remember Radha again? Тэр яагаад Радаг эргэж санаагүй юм бэ? He did not come back to get Radha. Яагаад Радаг авахын тулд эргэж ирээгүй юм бэ? Why he did not come back? There was no Яагаад эргэж ирээгүй юм бэ гэж юу? for him to come back, but Яагаад гэвэл эргэж ирэх шаардлага байгаагүй. it was already established in all their hearts. Яагаад гэвэл тэр аль хэдийнэ Радагийн зүрх сэтгэлд бүрэн дүүрэн оршисон байсан. They always felt his presence. Тэр үргэлж түүний зүрх байгааг Рада мэдэрдэг байсан. He had done his job. Кришна өөрийнхөө ажлыг хийцэн. Yeah. It seems that in our society that Энэ одооны нийгэмд we're very much immersed in materialism, ego, материализм, эго, competition. We're talking хоорондоо өрсөлдөх, from a very early age эдгээрийг маш хүүхдүүдийг бага наснаас нь заадаг. to go for our dreams, Тэгэл нөгөө мөрөөдлийнхөө араас яв, never give up, хизээж битээ бууж just do it, зүгээр л хий. this kind of stuff. Гэх мэт энэ зүйлүүдийг хүүхдүүдэд бүр ингээ багаас нь сургадаг. Advertising. Яг нэг зар сурталчилгаа шиг. My question is, Миний in асуулт going болохоор for these dreams that we all have, whatever they may be, ямар ч мөрөөдөл зориг байсан first of all, why do we have these dreams бидэнд яагаад ийм мөрөөдөл зориг байх ёстой юм бэ? and visions and goals? Энэ зориг алсын хараа гэд энэ бүх зүйл. Хоёрдугаарт How are we to distinguish the difference between the higher self тэр дээд оршихуй and the ego? эго хоёрыг яаж хооронд нь салгах ойлгох вэ, мэдэх вэ? And in other words, can you say something to help me let go of my ego? Би эгогоо хэрхэн сул орхих талаар надад хэлж өгөөч. Anger. Өөр. Let go what? Waffles. Наад эргэлзээгээ сул орхих. Шийдэмгээ бус байдлаа. Give highest priority to human values. Хүний үн цэнийг нэн тэргүнд тавь. You know, our greatest misconception is we think Бидний хамгийн том буруугаар ойлгодог зүйл нь юу вэ гэхээр that our worldly life or success is бидний амьдрал, амжилт antagonistic to our inner spiritual growth. бидний дотоод сүнсний өсөл төгжилтийн эсрэг гэж бид ойлгоод байдаг. Тэр хоёр нь эрс тэрс гэж бид буруугаар ойлгодог. You think you need to be very nasty in order to be successful. Та амжилттай байхын тулд та тийм нэг хөгийн байх ёстой гэж та ойлгоод байдаг. Crooked in order to be powerful in the world. Энэ амьдралд та хүч чадалтай, эрх мэдэлтэй байхын тулд шудраг бус байх ёстой гэж та боддог. I tell you it's not so. Ийм бишээ л гэж би танд хэлнэ. Do you see what I'm saying? Нэлжаг ойлгож This is байна what уу? exactly Krishna's life indicate. He was a Кришнагийн амьдрал яг үүнийг харуулдаг шүү дээ. king. Тэр бар хаан He байсан. ruled the country. Тэр бүх улс орныг захирдаг байсан. You have to be a king. You cannot talk on love or just be Та хаан юм болвол simple or happy. Kings та are ингээд зүгээр нэг жирийн энгийн аз жаргалтай байгаа хайрын тухай яриад miserable people on ингээд байхгүй. Хаан болвол энэ дэлхийн хамгийн зовлонтой хүмүүс байдаг. the planet. Because in a kingdom, somewhere something goes wrong all the time. Яагаад гэвэл хаант улсад цаг үргэлжилт хаан нэгтээ ямар нэг зүйл буруугаар эргэж идэг. Somewhere power goes off, electricity goes off. Зарим газар нь цахилгаан тасраад, Somewhere there is a crime, somewhere there is зарим газар нь гэмт хэрэг болоод, a minister making his face. зарим газар нь нэг ерөнхий сайднууд нь ингээл урвалдаал хөгийн царай гаргаал, Somewhere the party is breaking up. зарим газар нь намууд A king хагаралдаал. is in constant pressure. A king can Хаан үргэлж ийм нэг дарамтны дунд байдаг. never be happy. Ерөөсөө аз жаргалтай байдаггүй.
The people aspire to become kings. Гэтэл хүмүүс хаан болохыг хүсдэг. Only kings know their fate. Гэтэл хаан л хаан хүн ямар байхыг мэднэ. An ordinary man in the street can sleep well. Гудамжинд байгаа жирийн хүмүүс бол зүгээр сайхан унтаж амарч чадна. A common man can have good rest and have a holiday. Жирийн хүмүүс сайхан амраад амралтанд яваад амралтаа авч чаддаг. It's impossible for a king to have it. Гэтэл хаанд бол энэ боломжгүй. But Krishna here is a symbol of having both. Гэтэл Кришнад энэ хоёр хоёулаа байсан. That's why he has the peacock feather. You know what the peacock Тийм болохоор түүний тэтэм нь тогсны өд байдаг байсан. feather indicates? Тэр тогсны өд юу илтгэж байгааг мэдгүй. Peacock crown. Crown is always very heavy, Тэтэм үргэлж хүнд байдаг. but a feather crown is very light. Гэтэл мэдээж өдөн тэтэм бол хөнгөн байна. And colorful. Тэгэд өнгөлөг. So you don't have to think that your ego or something is in the way. Тэгэхээр таны эго ч юм уу тэр ямар нэгэн зүйл танд ачаа дарамт болж гин гэж та бодох хэрэггүй. You only have to take a look at it. Та зүгээр л түүн рүүгээ харах хэрэгтэй. You see what I'm saying? Ойлгож байна уу? Just spend a few hours for yourself. That's Зүгээр хэдхэн цагийг өөртөө зориул, өөртөөгөө хамт өнгөрөө. good enough. Тэр чинь л хангалттай. Half an hour per day you give it Өдөр to болгон 30 минут yourself. тэрнийг та өөртөө зориул. So much different. Тэгвэл та амьдралыг илүү өөрөөр харна. And nature will support you then, that sense, you know. You want to do something, things will start happening. Ego means, it's separation, me and you. I am better than you. So you don't have to think that your ego or something is in the way. You only have to take a look at it. You see what I'm saying? Just spend a few hours for yourself. That's good enough. Half an hour per day you give it to yourself. And you will see your life will be so much different. And nature will support you then, that sense. Тэгээд байгаль амьдрал өөрөндөө танд тусалж эхэлдэг. You want to do something, things will start happening. Та ямар нэг зүйлийг хийхийг хүслээ, тэгээд тэр зүйл чинь аяндаа бүтнэ. Ego means, Ego it's гэдэг separation, нь me and you. Та би гэсэн салангад тустай байдлыг үүсгдэг. I am better than you. Би чамаас илүү дээр. I am wiser than you. Би чамаас илүү ухаантай. Or I am hopeless. I am not Эсвэл би ямар ч итгэл найдваргүй би гэж урагшгүй as амтан. good as you. Би чам шиг тийм сайн биш гэсэн. Taking any such position and separating yourself from others Та ямар ч энэ байрлалд өөрийгөө бусдаас салгаад is ego. тусгаарлаад байхыг чинь эго гэж байгаа юм. The antidote is just being natural. Яг үүний эсрэг ерөндөг нь юу вэ гэхээр зүгээр л өөрийнхоороо бай. Everybody, and they're all part of you. Энэ бусад бүх хүмүүс таны нэг хэсэг, та өөрөө ч тэдний нэг хэсэг. Do you see what I'm saying? Ойлгож байна уу? That's it. Ингээл болоо. Why did Krishna say that Sarva Dharman Parityajya Mamekam Sharanam Vraja? Why did he say to leave all religions Яагаад Кришна бүх шашныг орхиод and come to me? надад ир гэж хэлсэн бэ? Yeah, Тийм ээ. Arjuna was very thick-headed because he was a royal prince. Аржуна маш тийм толгой нь эргэсэн байдалтай байсан. Яагаад гэвэл тэр чинь хаан хөө, хаант улсын эзэн байсан. Of the empire. That day India was not just the India that is today. Тэр үеийн инэтгэгч нь өнөөдрийн инэтгэгтэй And адилгүй. beyond Afghanistan, Afghanistan. went up to Germany. Нас цаашаа Герман хүртэл газар нутагтай. Germany was also part of India. It was Герман бас инэтгэгийн нэг хэсэг байсан. Charmanya Desha. Германы дэшя гэж нэрлэдэг байсан. From Germany to Indonesia, Германаас Индонез хүртэл New Zealand, цаашаа бүр Шинэ Зеланд the empire of India. хүрсэн тэр том эзэнт гүрэн инэтгэг байсан.
Even Nova Scotia is mentioned. Nova Scotia хүртэл дурдсан байдаг. That which is the name Nova Scotia is a Sanskrit name. You know that? Nova Scotia гэдэг нь санскрит нэр шүү дээ. Та нар мэдэх үү? The Canadian province Тэр чинь Канадын нэг мужийн нэр. said it's 9 hours away from India. Энэ нь энэтхэгээс 9 цагийн зайтай байдаг. Exactly what it is. Яг тийм 9 байдаг. and a half hours. Яг 9.5 цагийн зайтай. India. Энэтхэгээс. That which is 9 koshas. Kosha is a distance of Коша гэдэг нь уртын хэмжээс. measurement, which is 9 koshas Тэгэд энэтхэгээс 9 кошоны зайтай гэсэн утгатай. from the Ganges, Ганг мөрний эргээс. bank of Ganges. So Arjuna was the prince of such a great empire. Тэгэхээр Аржунад энэ агуу эзэнт улсын хан хүү байсан. And he had to tell him, you drop everything and come and take refuge in me and Тийм учраас л Кришна чи бүхнээ орхиод надад ир. me alone. Зөвхөн надад л ир гэж хэлсэн. Just like Jesus said, I am the only way. Krishna also said, Яг Иесусийн хэлсэн шиг Иесус би бол цорын ганц зам гэж хэлсэн. Яг тэрэн шиг. I am the only way for you. Яг үн шиг Кришна бас би чиний хувьд цорын ганц зам шүү гэж хэлсэн. See, your mind is very tricky. Таны it сэтгэл jumps here маш залтай. and there. It leaves Ийшээ тийшээ үсрээл, нуугдаал. what is here in the present, Яг энэ одоо цагт байдаггүй. keeps looking for something else, somewhere else, start dreaming. Тэг ямар нэгэн зүйлийг хаа нэгэн газраас хайгаал, мөрөөдөөл, зүүдлээл. To bring the mind to the focus, all the masters in the past Сэтгэлийг яг одоо цагт төвлөрүүлэхийн тулд энэ эртний бүх мастер багш нар have said, come on, be here now. яг одоо энд бай гэж хэлдэг байсан. What is in front of you, take it, do it. Яг чиний урд юу байгаа юм тэрийг л хий гэдэг байсан. Where are you looking for? Чи юугаа хайгаад байгаа, хэнийг хайгаад байгаа юм? To arrest the wavering mind. Тэр хаасайгүй тархсан байгаа тэр сэтгэлийг буцааж авчрахын тулд It's like shopping, you know, you go on shopping. энэ яг сэтгэл чинь ингээл энэ тийм дэлгүүр хийсэл явж байгаа юм шиг ийш тийшээ ингээл зүтгэл дэлгүүр хийсдэг шүү дээ. People go on shopping on this. Тэрийг so авна, many энийг things. авна, энэ тэр гэл дэлгүүр хийсэл Nothing happens. тэгсэрнэ юу ч болдгоо. And they complain, oh, nothing has happened. Тэгэд өө надад юу ч болохгүй байна уу гэж гомдлдог. Why don't you stick in one place, go a little deeper Та there, анхаарлаа нэг газар төвлөрүүлээд түүнийхээ гүн рүү нор. you'll find the water. Та тэгвэл усыг олно. If you dig in the field 2 feet all over the place, Та ингээд нэг талбай тэр чигээр нь ингээл энэ тэндгүү нэг 6 7хон санж ухаад байх юм бол you won't get the та water. усыг олохгүй. But if you dig in one place 20 feet, Харин та яг нэг газараа ингээд гүн ухаж чадах юм бол you'll find the water. та ус олж чадна. So, in Тэгэхээр the end, after saying all that, энэ бүхнийг хэлснийхэн эцэст Krishna said, Кришна Sarva dharman paritya. Okay, come, drop everything. альва бүх юма орхи. Drop all that. You don't even have to do any practice. Чи ямар ч дадлага юу ямар ч дасгалж хийгээд байх хэрэггүй зүгээр бүгдийг нь орхи. Just be with me. Зүгээр л надтай хамт бай. Take refuge in me. Надад бай. I'll take you across. I promise you this. Би чамд амлаж гин, би чамайг аваад явна. My devotee will never perish. Миний чин бишрэлтнүүд хизээч сүнж мөхдөггүй. So he's speaking from that highest level of consciousness. Гэж тэр дээд төвшний тэр ухамсарын төлөвөөс тэгж хэлсэн. We can go on and on. No, it's very beautiful even if you go chapter by chapter. Та ингээд бүлэг бүлгээр ингээд баг зэрэгээр ингээд уншаад үзэх юм бол It's amazing knowledge. үнэхэрийн гайхалтай мэдлэг байдаг. Amazing. Not just a knowledge of something of the past, but Зүгээр нэг өнгөрсний тухай нэг мэдлэг түүх биш. today's practical wisdom. Яг өнөө цагт хэрэгтэй энэ үед ашиг тустай тийм мэдлэг байдаг.